Төсөв рүүний мэдэгдэл 25 26-ны төсвийн төсөөллийн асуудал ингээд хэлцэгдэхээр орж ирж байна. За энэ дээр нэг хоёр зүйлийг тодруулж асууя. За эхнийх нь бол энэ бид нар энэ жил би бас хэлээдсэн Монгол улс ирээдүй хүүхэд багчуудаасаа бид нар төсөв харамлсан. Энэ юу гэхээр энэ хүүхдийн ялангуяа энэ одоо цэцэрлэг төмөж байгаа хүүхдийн мөнгө 2475 төгрөг. Энийг бид нар яагаад энэ жил нэмсэнгүй вэ? Би бас хэлээд байгаа. 2475 төгрөгөөр нэг хуушуур аваад дээр нэг аяг сүйтэй цай авахд 25 төгрөг дутх юм мөнгө. Нэг хүүхэд яаж өдөрж ийнүгээр хоол идэх вэ? Дээрэс нь өдний хоолны мөнгө. Өдний хоол гэж байгаа шүү, цай биш. 1500 төгрөг. Одоо өнөөдөр гадаа хүнсний бүтээгдэхүүнүүд юу нь ямар болсон баа? Бүх сургуулиуд цэцэрлэгүүдийн одоо тоогоочнороос асуухаар 9-ийн тосыг бүгдээрээ бид нар 5500-аар авж явах үед ийм мөнгө байсан, одоо 11000 болсон гэдээ бүгд хэлж байгаа. Тэгээд нөгөө мөнгө нэмэгдэхгүй яваад байгаа. Бүх дотор байранд амьдарч байгаа тэрэн дотор 12 дугаар ангийн хүүхдүүд орж байгаа. Өдрийн 40000 төгрөгийн хоолны төсөвтэй. Энүүгээр нас бийнд бараг хүрсэн тэр залуучууд яаж садаж хооллох вэ? Тэгэхээр стандартын шаардлага хангаагүй бага хэмжээтэй аим аргацаасан нэг үл дарах төдий одоо зүйлүүд байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр одоо энэ жилийн төсөв дээр харамсалтай нь орсонгүй ирэх жилийн төсвийн одоо төсөв мөсөв дээр энийг заавал тусаж оруулж ирээрээ. Ирэх үү гэдэг асуулт асууж. Хоёрдугаарт нь за өчигдөр Төв аймгийн Эрдэнэ сант лүн сум дээр газар дээр ноч ажиллаад ирлээ. Нөхцөл байдал маш хүнд байна. Байгалийн гамшигын өмнө бид нар байтугай одоо өчрөхөг гүрэн одоо юу ч үсэн дийлэхгүй. А тэгвэл энэ байгалийн гамшигын ар дээр бид нар тэр гарсан хор одоо хохирлыг арилгах тал дээр бол одоо ажилламаар байна. Тэгэл нэг дайнаа ирэхээр дараа нухлаа гэдэг шиг цасцууд болоод уур гамшиг болсны дараа л бүгдээр л онцгой байдал руугаа тгээч ингээч гिचээдэг. Одоо энэ онцгой байдлынхаас бол төсвийг харамламааргүй байна. Бид нар 90 оны Монгол улс биш. Өнөөдөр 2024 оны төсөв 27 их найдар батлах гэж байгаа Монгол улс. Урдаа тэр төрөөд явдаг тэр кино манондар гардаг тийм хүчин чадал сайтай техник механик бас шийдчмээр байна уу? Тэгэхгүй бол нэг зил 131-ний араас нэг далпуу гээд нэг төмөр чирээд нэг зам гаргахаас өөр одоо бид нар арга алга. Тэгэхээр энэ дээр иргэчлийн одоо энэ төсвийн төсөөл энтер дээр манай сангийн амынхан ямар бодлоготой орох гэж байна? За тэгэл бензин шатахууны асуудал үнэхээр алга байна. За тэгээд тэр юунууд техникийн асуудал. За дээрэс нь одоо энэ орсон цасны араас дахиад нэг удаа жоохон цас нэмэхэд л шууд зууд. Тэгэл нөгөө нэг отор нүүдэл өвс тоос гэдэг энэ асуудлууд ингээ гараад байна. Тэгэхээр онцгой байдлын асуудал дээр энэ зүйлээ тодорхой бас иргэчлийн энэ төсвийн төсөөллүүдэд оруулаад төсвийн өрөөнийхөө мэдэгдэл оруулаад ингээд шийдэд явмаар байна шүү гэдэг зүйл. За дараагийн нэг асуудал энэ одоо хүний аим нас эрсэдсэн маш харамсалтай үйл явдал болсон Эрдэнэ сант сум лүн сумаас бусад өшөө өндөр ширээт бүрэнгээ сумдууд байна. Адилхан цас орчихсон. Тэгээд тэнд үнэхээр одоо удирдлагууд засаг даргауд нь ярьж байна. Бид нар дээр бас адилхан ордог цас орсон цаг хүнд байна. Одоо золоор хүний аим нас эрсдэг байгаа учраас энэ дээр нэлээд хүндрэлтэй байна шүү. Бид нар л бас анхаарал хандуулж өгөөч ээ гэдэг ийм одоо зүйлийг ярьсан. Би өглөө шатар сайттай бас уулзаж энэ асуудлыг биеэр танилцуулж хэлсэн. Одоо хуралдаад бас шийдвэр гарганаа гэсэн. Тэгэхээр ер нь за зочин танилцуулъя. Баян-Онгор аймгийн Богд сумын иргэдийн хурлын төлөөлөгчдөд за засаг даргын тамгийн газрын албан хаагчдын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажил амжилт нь сайн сайхан бүгдийн дэйдийг хүсэн өрөөё. За асуулт нь тэг харуулах уу? Гэвь гоо биш. Тэр хэлцэх асуудалтай холбоотой за за
За хариултыг тухайн гишүүнд бас холбогд ажлын хэсэгт наад асуудлаа судлаад эргээд хариулт өгье. За гишүүд асуулт асууж хариулт авч дуслаа.